Мэдээ үргэлжилж байна. Сүүлийн 2 жил нүүц нь барагдсан агаарын тээврийн салбарыг төрөөс бодлогоор дэмжиж нислэгийн тоо хэмжээг нэмэгдүүлэн тээзний үн тарифыг бууруулахар болжээ. Орон нутгийн нислэгийн тээзний үнийг 50% бууруулж салбарын аж ахуй нэгжүүдэд зээлийн хүүгийн дэмжлэг үзүүлэхээр болсныг салбарын яамнаас мэдээллээ. Агаарын тээврийн компаниудыг хэмээн ажилуулахад шаардлагатай 145 тэрбум төгрөгийн зээлийн хүүсвэрийг 7% хүүтэй 2 жилийн хугацаатай дэмжлэг болгохоор болжээ. Үнэлтэд орсон салбарын сэргэгцэг нь зээлийн хүүгийн дэмжлэг, мөн шатхууны үн, нөөцийг тогтвортой байлгах гэж харж төрөөс дараах шийдвэрийг гаргасан байна. За, нэгдүгээрт нь хүүгийн дэмжлэг асуудал ярив. Арилжааны банкнаас зээлүүд авах. Арилжааны банкны зээлээс авахт нь одоо засгийн газраас 7% одоо хүүгийн дэмжлэг, тэм хүүг нь хөнгөлж 7% хүүгийн зардлыг энэ авиа компаниудад дотоодын нислэгийг сэргэх чиглэлд одоо энэ дэмжлэг үзүүлэхээр болсон байгаа. Одоо орон нутгад амьдарч байгаа хүмүүс гэдэг бид бас төвлөрлийг сааруулах одоо тийм хөдөөр нутгийн амьдарч байгаа хүмүүс гэдэг бас аялла тогтоох бага зардалтай амьдруулах энэ одоо бас бодлогыг хэрэгжүүлэх а дээрэс нь орон нутгийн нислэгийг нэмэгдүүлэх энэ хүрээндээ тодорхой бас бодлогын нэмжлэг үзүүлэхгүй бол орон нутгад одоо иргэд өндөр үнэтэй нислэг өндөр үнэтэйс болоод цөөн нислэг хийдэг. Агаар хөлгийн шатхууны нийлүүлэлтийг төрөөс зохицуулснаар үнэн тоон тутамдаа 300-аас 500 Америк доллараар буурах боломж үүснэ. Нийт тээврийн зардлын 40% эзэлдэг шатхууны үнийг 1 тоон тутамд 1 сая төгрөгөөр бууруулахад орон нутгийн тээзний үн дагаад 5-8% буурах тооцоол гарсан. Ингэснээр нислэгийн тоо нэмэгдэж, орон нутгийн нислэгийг сэргээн тогтворжуулахад дэмжлэг болно гэж салбарын яамнаас танилцуулж байна. Цаашид орон нутагт 9 чиглэлд тогтмол нислэгтэй болж, иргэд илүү хямд зорчих боломж үүснэ гэж үзэж байгаа юм байна. Одоо шатхууны үн тариф бол тодорхой хэмжээнд бууруулах боломж байна гэж харж байгаа. Монгол улсын хувьд бол зөвхөн одоо Орос улбаны улсаас агрохимийн шатхуун нийлүүлэлт хийдэг. За, Орос нефть аэро компанитай тодорхой хилцлүүд хийгдэж байгаа. За, нөгөө талаар бид нар орон нутгийн нислэгийг одоо тийм нэмэгдсэн үртгийн албан дотроос чөлөөлөх мөн ялгаа авахгүй бас нэг 8% үн буурах боломж байгаа. За, хамгийн одоо том хөнгөл чөлөөлт бол бид нар яахарах байхгүй одоо төрөөс бодлогоор одоо татасаар дэмжихээс сураар байхгүй юм нөхцөл байдал үүсэж байгаа. Манай 2019 онд зөвхөн навигаци орлогоор жилдээ 300 гаруй тэрбум төвлөрүүлдэг байсан бол энэ онд 80 тэрбум төгрөг болж буурчээ. Эх онд хоногт дунджаар 88 орчим монгоц манай улсын дээг үрнэсч төсөвт навигаци орлогоор 110 гаруй тэрбум төгрөг төвлөрүүлэхээр байгааг салбарын танилцууллаа. Сартхал геополитикийн асуудлаас шалтгаалan манай улсын навигаци орлого 80 гаруй хувь буугаад байгаа нь энэ юм аа.